Хүүхдүүдээ, Бамбарын YouTube хуудсандаа нэгдэж, Монкарт хүүхдийн киногаа хүлэн авч үзээрэй. Хүсэлийг хэрсэн шамтрахгүй Хүсэл мүрадийн хон түлөө рагша Харан хүйс үдрийг табан тонч Гэрэл нарны цүхандда Сэлбэ үндүл түргүүд Супер батран байж ядна Ганшиг дүлзэх бидний нүхөрлөө Монкарт ядулдийн түлөө рагша Сад бардаг табан тулч бүгдэг ядна Хүрдэн цэг хэцгардуу хэцгардан бид бүгэд Хүргэд бидэн бай Монкарт хүсэд мүрөөдөөн цэрдэн түлөө Урэштэм үтхэй олдан хурдлаа Домоглүүгий хүчийг сирэцхэй мүрөөдөөд Хүсэр дүрэг шэн юрдүүн цүүр Урэгша Хувриад, мегаройд! Драка, босоро! Хувриад, витроид! Бомдаг юм аа! Харьцангүй жидг комитэч драка өрсөдөг чон буугаж авч чадж байна! Тэгээд дэвхээр эдаа! Баярлахад дэрт байна шүү! Гэрдөдсэн тосанцар! Хааны нууц шдээ. Нэг оногдсон мангасыг дахиад удирдах боломжгүй болно. Гэлэлтсэн тоосон зэрт нэгэнд оногдсон бол уралдах боломжгүй болно да. Дарака бас чадах болов. Чи ч дракач? Одоо дуусчих шиг боллоо та. Драка! Миний хэлхийг сонсож байгаа бол хариу өгөлдөө! Эли Пикси 2 ау бисийн хүчийг ашигласаар л болно. Тэр хүчээс болоод бүгдийг зовоож болохгүй болохоор драка! Энэ уралдаанд бид заавал ялах учиртай! Энэ ч л баатрын ёс зүйн шүү дээ! Тиймээс, наанасаа гараад ир драка! Драка! Наанаса гараад ир! Хох! Янста! Хох! Уралдаанаас гарсан гэж бодож байсан драка! Гайхалтайгаар уралдаандаа иргэн ирлээ! Илүү баталгаатай аргаар дуусгана! Хувриад! Мегароид! Фикси! Мегароид! Арай хийж мутарч хаад, одоо дахиад айрлтан дүртвэл зүгээр үлдэж чадахгүй. Одоо яах вэ? Энэ чинь анхудаа харж байгаа тэмдэг багчин.
Энд юун гэрэл вэ? Далаахан байш шүү. Ямар сайхан юм бэ? Алмаасын чулууны гэрэл вэ? Алмаасын чулуу! Алмаасын чулуу! Алмаасын чулуу! Алмаасын чулуу! Энэ алмаасын чулуу аавих байсан байна. Тра, тра! Болж байна. Хувриад, мегаройд! Драка, мегаройд! Бизе зэрэглэлийн тамирчин чи Дракаг мегароид болгон хувиргалаа. Чиний мангасын элдэн Кэти мангасын элд шүү дээ. Чиний чатвар мангасын элдэнд байсан алмаазан чулууг сэрэж чадхаар хүчрэхэг болж ай. Драка явцай. Зэргийн дайралтанд ялагдах юм шиг байна уу? Ялагдсан таасан зэр! Нэг цохилтанд хоёр дахудаа өртөхгүй шүү! Гадын дайралт! Хог, тамирчин хин. Монгол хүчтэй байш шүү. Монгол байш шүү. Би бол Рефлаур тауны хатан хаан шүү. Ингээд ялагдчихна гэж байхгүй. Маа сэтгэлээ. Надад зориул. Та нар хизээч намайг ялч чадахгүй. Ийм юм байх гэж? Юу вэ? Фикси! Хоёр болчихлоо! Эйли, ямар хуайдаг юм бэ? Ямар сони юм бэ? Драка! Араас чин! Энэ юу вэ? Энэ юу болоод байна? Жин! Тэр хоёрын нэг нь хийд үрсэн. Нэг л жинхэнэ шүү. Мэдэж байна. Хамтдаа дараад өгөл дөө. Нэг нь зэрэг дараад. Алин, дайралт! Яг ончихлоо шүү! Одоо тавхиараа, Драка! Барианы өмнө
уурандав шатаж байна. Фиксиг хуучин хэмд нь оруулах ганц арга бол бид ялах. Явцгаая. Ялчгада! Нови бизэ зэрэглэн тамирчин чин рефлогер тавны хатан хааныг ялчгада! Ялчглаа штэ! Баярлаа чин! Фьюри! Фикси! Цэцгэсэн! Туулж байна! Ирвэ хэнүүд ч гэсэн буцаад ирлээ. Би эксперт юм уу? Фикси! Надаас л боллоо. Намайг уучлаарай. Эд нар чинь... Яна? Ой, цухтараа! Бэд, баярлсан шүү! Буцаж ирээд ачигчээ хариулна! Битгий алдаарай! Бэд, уучлахгүй л байх гэхдээ хийсэн бүхнийг минь... Тэгж хэлэх хэрэггүй. Бид чинь найзууд штэ. Баярлаа! Тэр модол байгаагүй бол бүгд буц. Мэдлээ. Энүүгээр өөр тосон руу явчихвал дахиад араас ирч чадахгүй. Гэхдээ би бол хүрээд ирсэн шүү. Гэхдээ чи эхлээд чинээс холдоодох. Чи юу юм бэ? Джинтэй онцгой харилцаатай юм уу? Яагаад биднийг дагаад ирсэн бэ? Би шинэ мөрөөдөлтэй болсон. Баатар болох биш. Баатарын эхнэр болно. Юу? Чи баатар болно шүү дээ. Элли... Нэгдүгээр бүлгийн 18 дугаар анги төгсөв.